세메누. 자, 우리가 단추를 하자. 남의 목트린 다니엘 등기득 비달라나스테. 서울철대모. 네, 어떤 하이르다랭. 흑, 희철에서 해진 우네자. 세멘. 자, 고르네스테 야마리야마라 하여서 업줄 그립슨비. 또 쉴득 안석. 자들 고르네스테 뽀개 선수. 이르에 나트나트니 세레 나프친 데레 소가레 나막 생여자레 이르에 호치 하라트치 에지오니 가에흐누 이겔 참식 비 인구 강은 배누 바이러리가 바 긴자 죽순 배에 인독 만나 ээж маань. Өөх, ямар гоё юм бэ? Ээж нь зөндөө юм зааж өгдөг бахта тий. Наас нь ээжтэй баярлаа гэж хэлээрэй заа ёо. За. Очоод ээжигээ гоё үнсээрэй за. Тий. За даяр найзыгаа шүлгийн сонсөд юм аа. Тий, тий. Би Монгол хүн аргалын утаа байргалсан малчны гэр төрсэн би атархэр нутга үлгийн мэн гэж боддог цэхэр манган туун гэсэн алсын бараг ширтэд цэлгэр сайхан нутга сэтгэл бахтам харахад үлээж агаас залхам үлсэж байгаа юм шиг өршөөлт ээж мангаар илээдж байгаа юм шиг энергийн сайхан санагтууд илэг төрөх минь дагдаж осгүй баярын нүлмэс хоёр нүдийн минь бүрхтгэ. Нэр нэт маань ямар үйлдэл дуртай вэ? Зон өвөл, хавар, намар, халинд нь дуртай. Би бол намар дуртай. Воу! Битээс адилхан хэлсэн. Хавар гэсэн. Хавар гэсэн дээ. Хавар гэсэн юм уу? Хавар намар гэж сонсчлаа. Гой гой нүү яргуу гараал гой штэ тий. Тий штэ. За, одоо гөрөлөө найзынхаа онцгой тах уу? За, онцгой талгарай. Тархан дотор тас ус хоёр тэр юу вэ? Үндэг. Зүтээ. Яа, тийм үү? Атаг авьяасан байна уу нэзээ? Байхгүй. За, авьяасан мундаг үзүүлсэн нэзээгээ тэгвэл дараагийн үйдэ оруулах уу? За, тэгье. Нэзээгээ тоглоомын болондоо ирж байна. Манай нэвтрүүлгийн ивент итгэгч Сүүх хувцас компани Miniforce таргаа ууж багтаага дэмжээрэй нэзээдээ. За, тоглоомын болонд маа тавтай нарл нэзээ. Манай нэтгэл нь үү? Билэн. Ихтэлхүү хоёлаа тэгвэл? Тэгье. За тэгвэл ингээд азын хурдыг ихтүүлээ. Хин дээр тарах уулаа найзаа? Макс! Макс мөн үү? Мөн. За тэгвэл найз нь Максийн асуултыг асууя заяо. Тэгэхээр аа тий. Цагаан толгойч нэрээ хідүүхтэй байдаг үлээ. 35. Ваа! Ямар мундаг юм бэ найз аа? Тэгэлгүй яах вэ? Цагаан толгой маань 35 өсөлттэй зүйтэй найзуудаа тийм ээ? Тий. За тэгэхээр хоёулаа одоо асуултандаа маш амжилттай хариулсан юм чинь бэлэгтэй тааруугаа шилжнэ. Ингээд бэлэгтэй тугаа эхлүүлцгээе. Найзаа, энд 1-ээс 10 хүртэл та байгаад аль нэг дуртай тугаа хэллээрээ. 6. 6. 6-агийн тоо гаргацгаая. Баяр хүргэе найзаа. Найз маань ингээд ийм гоё наадаг зураг бэлгэн тавьчихлаа шүү дээ. Гоё юм уу? Байна за. Баярлалаа. Зүгээрээ. Муу? Манай нэвтрүүлгийн ивент итгэгчийн гарын бэлгийг өгч байна. За. Найзгаа ингээд тайцан дээр нь иргэн өрж байна. Баяр хүргэе. Манай найз яста мундаг байгаад. Гүн та мандаг юм аа. Маа нэвтрүүлэгт орсон чи ямар санагдж байна да? Гай санагдж байна. Тийм үү? Маа нэвтрүүлэгт юу нэр орё гэж өөрөө бодсон уу? Ээж аав нь хэлсэн үү? Өөрөө бодсон. Воо! Ямар гоё юм бэ те? Аа. За нэвтрүүлэгт мань орсон найздаа маш их баярлаа. Манай нэвтрүүлгийн ивент идэх сүв цаад компани Mini Force
амтлаг гоё таараг тэгээ дээрэс нь гоё зайрмэг байдаг шүү заа юу. Манай зүдүүд тутамдаа хэрглэж байгаарай за. За ингээд маань бүтэлэгт орсон найздаа маш их баярлаа. Баяртай. Баяртай.